tu quanto la gente rigidi con coloro te ne togli se ci vuole ma ci vuole ci vuole ma ci vuole tu ti fai le cose poi non ce la manco ma c'è tutto il tuo padre c'è
Thank you.
Тэгээ энийг бол идэж болохгүй шүү. Энэ үлгийн юм. Тэгээ зүүдлэгний үзүүлдэг зүйл юм шүү. Үзүүлдэг зүйл гэдэг байдлаар хамаа хэрэгс. Идэж болохгүй хөөхдөө аюулгүй хөөхөд идэхгүй идэж шүү. Тэгээ идэж бол ерөөсөө болохгүй шүү. Тэгээ энийг ингээд бийтэл ингээд акралж чинь зүүж болохгүй. Айдраа хатдах төвчин өнөөс сэргийлдэг. Аорийн нэгэн хөвчүүний язгаас сэргийлж хамгаалж ийм аа гэж бидэнд хэлсэн.
бас энэ хулгай зэлгий бас их байдаг сонсогдох юм аа. Монголчууд бол одоо хулгай хийх хулгайгаар одоо энэ зугаа зэрэг амьдны хөтөлбөр. Тэгээ ямар ч одоо тийм одоо хэрэг байхгүй. Монголчууд сайхан газар хөндлөлтөй хөргөлт хийх сайхан тал хөндлөлтөй болоо. Монгол Vamos.
Хөөсөө юу гэдэг нь тотоос системийн хэрэгжүүлэлт гэсэн үг юм. Тэгэхээр тэрийг хэрэгжүүлэх нь хөөсөө баяжтай гэдэг нь бас сайн шиг сагаан чухал нэг юм шиг байна. Харин тодорхой бодвол энэ хааны олсон та мэдээлэл юм байна. Дэлхийн нийт энэ дэлхийн системд
Yeah.
Сүлдээ. Аа, энэ бол хэвээр байна. Параа. Оо, сайн байна.